За сайн бацхан уу? За Чехэд байгаа монголчуудаа зориулаад миний цуврал видео бичлэг энэ удаа би хепатитын тухай жоохон хэлэлцээ ярилцъя гэж бодлоо. А ер нь энэ тийм ингээд явж байхад хүмүүс хепатитын тухай маш их сонирхдаг юм байна. Бас аргач хүчтэй бас одоо Чехэд ирээд бас цохим хэмжээний хэдэн жил ажиллажлаа, гэр бүлтэй боллоо. Тэгэхээр сар болгон бас туризм мөнгө төлж байхад бас энэ үйл хөдлөл хөрөнгө бас анхаарлаа хандуулж байгаа нь бас их зөв зөвтэй санагдаж байна. Бас тийм хэдийн эрсдэлтэй асуудал боловч бид нар бас нэг ажилттай, визтэй, тогтмол бас нэг сар болгон нөгөө зээлээ төлөөд явах боломжтой юм бодвол энэ тухай бас бодох нь зүг баха гэж ингэж бас харагддаг юм аа тийм. За Чехийн хувьд бол ерөөсөө Чех чинь Европын холбооны улс болохоор Европын төв банкнд бас заавал захирагдаж тэндхийнхаа үн өсөлт хашин одоо үйл хөдлөх хөрөнгөний одоо байр орон сууц газрын одоо ханш ерөөсөө Европтой бас захирагдаж ингэж явдаг юм байна. За сүүлийн хэдэн жил бол Чехэд бол ерөөсөө байрны үн маш их өсөж байгаа тийм ээ. А хепатитын зээлийн хүү бол буурч байгаа. За тэр чинь яг улс орны бас нэг айл өрхүүдтэй ард түмнээ бас нэг бүгдийн байртай болох бас нэг нөхцөл бүрдүү сайн бүрдүүлж хүү багтай байх нь бол хүмүүс маш их авч байгаа шүү дээ. А тийм байрны үн өсөж байгаагийн бас нэг том шалтгаан нь бол яг энэ дээр байдаг юм билээ. Ерөөсөө нөх хүү багтай байгаа бол тэр банкны зээлийн хүү, хипотекийн зээлийн хүү баг байгаа учраас хүн болгон одоо байр худалдаж авч зарим нь өөрөө амьдрах зорилготой, зарим нь бол цаашаа түрээслэх зорилготойгоор ингэж бизнес хийх зорилготойгоор энэ байрны зээлийг авдаг байна. Тийм. А хоёр дахь том шалтгаан байрны үн Чехэд яагаад өсөд байгаа юм гэхэд одоо сонин дээрс ч юм одоо мэдээгээс үзэхэд Чехэс сүүлийн үед ирсэн маш их даанаг сүүлийн 3 жил бол маш их гадаадын хөрөнгө оруулагч нар их орж ирж байр худалдаж авч байна. Даан ялангуяа хятадууд их авч байна гэн, орсууд их авдаг гэн, одоо украинууд маш их авч байна гэн байр. Тийм а сүүл энэ хөгжингөө орнууд болсон англиас ч юм уу одоо голландаас бельгиас ч юм уу одоо ирж маш их гадны хөрөнгө оруулагч нар Чехэд одоо байртай болох маш их давуу их сонирхсан илүү их одоо болж байгаа юм байна. Тийм учраас бас байрны үн өсөх бас шалтгаан тиймтэй бас байдаг байна. Том үйлдвэр компаниуд ч гэсэн яг тийж байгаа шүү дээ. Ерөөсөө үйлдвэрийн хөтөл юм гадаадын хөрөнгө оруулагч нар ихэнх нь байдаг. Яг цэвэр Чех эзэнтэй үйлдвэрүүд бол бас их улам багсаж, улам багтж байгаа шүү дээ. Ер нь бол тийм. Яг бидний одоо өдөр тутмын иддэг талх маа сүү мах хэдр өдөр тутам жоохон нэг нэг коронавир өсөж байгаатай адил бидний туризм маа нүн бас яг тэрний хэмжээгээр бас ингэж өсөж байгаа. Ерөнхий статистикаар бол бид нар одоо бид нар ч өөрсдийн амьдрал дээр мэдэн шүү 10 жилийн өмнө байрны туризм үн ямар байлаа. Одоо 15 жилийн дараа байрны үн ямар байгаа нэмэгдээд байгаа. Тэрийг хэн болгоо мэдж байгаа бах тийм ээ. Хипотекийн зээлийн одоо хүү бол харьцангуй бас бага болсон. Нэг хэсэг 7.8, 10, 10 хэдч 14 ч байсан. Одоо тэгсэн чинь бүр 1.7, 1.8, за хамгийн багны 14 болчиход байгаа шүү дээ бүр. Тэгж буурч байгаа. За ийм нэг юм шалтгаанаар байрны үн өсөж, түрээсийн үн нэмэгдэж ингэж явж байгаа болохоор хүмүүс одоо яалтчгүй одоо түрээсийн мөнгө төлж авахаар хипотекийн зээл авсан бараг дээр болов гэж ингэж бодоход хөргөж байгаа бас нэг том шалтгаанууд байдаг юм аа. За би энэ самбар дээр ингэ юу бэлдсэн гэхээр за нэг юм жишээн дээр яг бол хаяд манд бас арай ойлгомжтой байх болов уу гэж жишээ авлаа. А нийт жилийн хүү урагшны процент гэж яддаг шүү дээ тийм ээ. Жилийн RPS-ийн одоо 1.4-ийн хувийн хүүтэй хипотекийн зээл авсан айл банкнаас 2 сая короны зээл хийсэн болвол за 30 жилийн дараа 25 жилийн одоо зээл авсан айлыг сар болгон түрээсийн мөнгө төлж байгаа айлтай харьцуулсан юм чичгэн таблиц байгаа. За энэ дээр бол за сар болгон жишээлбэл түрээс төлдөг айл бол нэг 100,000 крон сар болгон түрээсээ төлж байгаа. Тэ мэ? За бид нар яг нь нэг гэрэл бол нэгээс хоёр өрөө байрыг бол ингээд 100,000 крон авчлаа гэж бодъё. За хипотекийн зээл төлж байгаа хүн бол яг нь нэг 80,000 ч юм уу. Сар болгон банкта 80,000 цаас төлье гэж бодъё. Даатгал матгал таага тийм ээ. Даатгалаа заавал хийлгсэн ба шүү дээ. Даатгалын хувьд бол нэрэ банкнаас өгч байгаа даатгал бол ерөөсөө бид нар чинь А буюу Б вариант ерөөсөө хоёрхан вариантаар эсвэл нас барсан нөхцөлд эсвэл нэг ажлын чадвар алдагдсан нөхцөлд гэж хоёрхан вариантаар даатгуулдаг шүү дээ. Тэгэхээр юу яа хэрэгтэй давхар заавал нөх хипотека авсан байрныхаа даатгалыг давхар заавал даатгуулсан байх хэрэгтэй. Ари өөр хипотекийн одоо даатгал төлж байгаа даатгал хийж байгаа газруудаар
төлөх нь. Яг тэгвэл ямарваа нэг одоо гал усны аюул, ямарваа нэг байдлаар одоо үнэтэй байр авсан улсууд гал ус урлаг гэхэд яг банкнаас татгалж байгаа газар бол хангалттай мөнгийг буцааж өгдөггүй гэж ингэж ярьдаг. Чехүүдээс би зөндөө сонсчихсан. Тийм болохоор яг цэвэр яг даатгалын салбараа банкны санал болгож байгаа даатгалаас биш, тусдаа банкны тусдаа даатгалын газар бол яг одоо 80-100% нь даатгал буцааж мөнгө нь олгодог байна. Тэгэхээр тохирлын илүү сайн төлдөг гэсэн үг. Тэр утгаараа бид нар одоо тэр хамгаалтыг аягүй сайн хийхтэй. Бид нар ажилгүй болдог, бид нар юу хөтөлбөрийн чадвараа алдаж магадгүй, янз бүрийн өвчтөй байх нь хүний 25 жилийн хугацаанд юу болохыг мэдэхгүй шүү дээ. Маргааш юу болохыг мэдэхгүй усв чи тийм ээ. Тэгэхээр тэр даатгалыг банк даатгуулсан ч байсан гэсэн давхар даатгуулж яваараа гэдгийг энэ санаг би таатай хэлж байгаа юм. Тийм. Даатгалын газар маш их бий. Та нар зөвхөн хоттоо очиад тэр финансны парадцаа тэр гүйж ороод банк санхүүгийн зөвлөгөө өгч байгаа газар нь гүйж ороод яг аль банкнд би даатгуулах вэ? Тэгэхээр хипотечны үед хипотеки зээлгч байгаа зөвлөгөө өгч байгаа газар зөндөө байгаа. Тэнд тийш ороод зөвлөгөө авахд бол боломжтой. За энийг өргөжлүүлээ. За 25 жилийн дараа яг ийм зээл авсан нөхцөл 25 жилийн дараа нөгөө төрөөс төлж байгаа айл болох теэр яаггүй гэхдээ нийтдээ 3 сая крон хүнд өгцөн байдаг. Байрныхаа эзэнт өгцөн байдаг. Байрныхаа эзнийг баяжуулсан байдаг. Тэ мэ? За тэгэхэд хипотеки зээл авсан айл бол за энэ арай төлөлт нь бага байсан юм чинь за нэг 2 сая 500 мянга гэж бодъё. Корон. Дандаа корон бодож байгаа шүү би. Тийм. Чехэд болж байгаа бол тэр корон. За 25 жилийн дараа сарда төрөөс төлж байгаа айл өнөө төлж байгаа нөгөө мөнгөө төлж лээ. За 10. За магадгүй 25 жилийн дараа энэ 100,000 өшөө нэмэгдэх хамтлагтай. Магадгүй 12, 14 болж магадгүй. Тэ мэ? Гэтэл хипотека төлж байгаа айл энэ хід болох уу? 0 крон болсон байна. Тэр тооцоогоо хийгээд дууссан байна. За. За төлж дууссан. Төлж дууссах байдал бол төрөөс төлж байгаа айл бол хизээж дуусахгүй. Байнга үргэлжлэнэ. Баг төлж явна. Тэ мэ? А хипотека төлж байгаа айл бол дууссан байна. Бүр дууссан байна. Бас адилхан дууссан байна. За 65 наснда төрөөс төлж байгаа айл бол яг уу гэхдээ сая 200 мянга. Сая 200 мянган төгрөгийн мөнгө төлцсөн байна. За, өөрөөр хэлбэл би энд 25 жилийн дараа хипотекийнхаа зээлийг төлцсөн айл бол сая 200 мянган цасны хэм мөнгө хэмнэн. Гэхдээ төрөөс төлж байгаа сая 200 мянган төгрөг төлнө. Өөрөөр хэлбэл 10 жил хипотека авсан айл юу хожих вэ? Сая 200 мянган цас хожиж хахад нөгөө төрөөс төлж байгаа айл сая 200 мянган цасаа төлөөд явна. Алдагдалтаа ороод явна гэсэн. Байнга л нөгөө төлж байгаа юм чинь. Тийм ээ. Тэгэхээр ийм ялгаа энэ дэр гарч ирнэ гэсэн үг. Нэг нь хэмнэж амдрын нөгөөх нь төлж амдрын гэсэн үг. За нэг иймэрхүү харьцуулалт бас байна. Тэгэхээр яг уу энэ дэр нэг ийм статистик байна л да. Ер нь хипотекийн зээл авсан айл бол ерөөсөө хипотека бол яг нөгөө банктайгаа тохирсон хүүгээл төлөөд явна. За 1.4 гэсэн бол жилийн хүү 1.4 гэсэн бол тэрийгэ одоо фиксац хийлгээгүй бол яг тэр хэвэндээ явагдана. Фиксац хийгдээд явах юм бол бас нэг жоохон өсөж шээтэй тийм ээ. За өсөөд нэг шалахгүй шүү дээ. Сайн л бол 1.78 л болно. Тий. Тэгэхээр тэр нь ингээд хилбэлцэхгүй баг ингээд хэвэндээ явагдана гэсэн 25 жилийн хугацаанд. А төрөөс төлж байгаа айл бол жилээс жилд өсөж байгаа учраас өссөн дөнгөөр тийшээ юм. Төрөөс юм. Өссөн дөнгөөр тийшээ явагдана. Тэгэхээр та хэд маань одоо тэгээд хамгийн аюултай тэр хүн тухайн байрны эзэнт л тэр мөнгөийг өгч олохос шүү тэр мөнгө бол бид нар буцаж олгохдохгүй ийм л мөнгө байдгийг тий. Хамгийн яг үү бидгээд гадаад байгаа юм чинь хамгийн эсэлтэй юм ерөөсөө ганцхан ажилгүй болох юм бол банкныхаа зээлийг би яаж зохицуулах вэ гэдгийг аюул сан тоцоолох хэрэгтэй. Энэ бол бага мөнгө биш тийм ээ. А тэгээд 1-2 сар төлж чадхаа байхлаараа маш хүнд стрессэнд ордог, маш их хүндэр одоо гэр бүлийн нөгөө нэг санхүү аюул их эсдэлтэй болчдаг.
санаа зовох юм их гараад ирдэг. Нөгөө мөнгө төрөний мань асуудал болохоо ярьждаг. Нөгөө банкнда өртөө болоод ирэхлээр нөгөө экзекутор руу асуудал болчдаг. Нөгөө шүүхийн шийдвэр гүйцэтгэл өгөөгээд орчихлоо нөгөө байрыг хурааж авсан хэрнээ цаана нь шүү үр гардаг гэдгийг бас юм давхар давхар эрсдлээ айгүй сайн бодож ингэж хөдөлгөн зөв зөвтэй болов гэж ингэж бодож. Тэрнээс биш яг тогтмол ажилтай, тогтмол визтэй байхад бол бид нар бол ерөөсө тэнд санаа зовхонгүй харин ч хятадцаг авах одоогийн байдалд бол яг одоогийн байдалд бол чихэд бол нөхцөл байдал нь гоё бас боломжийн таатай байгаа юм байна гэдгийг л таньдтай хуулц гисэн. За ингээд дараа чимчлэг болтол баяртай. Та нартай амжилт хүсье.